шинжлэх ухаан байгаа. Энийг бол энэ хэлцүүлгийн явцд бол засахын зүйтэй гэж ингэж үзэж байгаа. Сая дээр Эрдэнэ бат гишүүнтэй би санал нэг байгаа юм л да. Монгол улсын төвтөртө хөгжлийн үзэл баримтлал 2030 гэдэг материал байгаа. Баримтжиж байгаа. Энийн одоо 2018 онд манай үндэсний хөгжлийн газраас хийсэн судалгаагаар 10% шинжлэх, 9% сайжруулах, 81% нь бол сайжруулах шаардлагагүй гэсэн ийм одоо судалгааны дүн гарсан байдаг. Тэгэхээр энэ баримтчгээр ажиллаад ялангуяа тэр зас залруулах юмнуудыг хийгээд 30 он, 50 он гэсэн ийм хоёр үе шаттайгаар ингээд явах зүйтэй гэсэн ийм санааг ялж байгаа маа. За энэ одоо энэ хөгжлийн шалгуур болно үзүүлэлтүүдийн нэг нь бол энэ хүртээмж төсөлд цорилсан одоо хүний хөгжил байна. Бид экспортлт, экспортын бүтээгдэхүүн гаргана, янз янз зэйл юм ярьж байгаа. Хүнийг хөгжүүлэхгүйгээр бид цаашаа хөгжилж бол байхгүй. Тийм учраас хүний хөгжлийн асуудыг бол энэ дээр сайн одоо авч үзэх ийм шаардлагатай юм болов уу гэж ингэж үзэж байгаа. За энэ том зорилтыг одоо хэрэгжүүлэхэд бол өнөөдрийн энэ явж ирсэн зам, энэ хөгжлийн загвар бол таахгүй. Би энийг одоо маш их олон удаа хэлж байгаа. Өнөөдөр бас хэлье гэж бодож байгаа. Энэ ягаад явахгүй, энэ загвар ягаа хэрэгжихгүй, ягаад явахгүй гэдэг бол одоо өнөөдрийн энэ гадаад орнууд гаргаж байгаа Монголын талаар статистик, Монгол улс дотоороо гаргаж байгаа статистик. Энээс харахад бол энэ 30 жилийн одоо өнөөдрийн хөгжил бол үнэхээр чамлалтай байна. Тийм учраас энэ хөгжлийнхаа загварыг бол авч үзэх зүйтэй гэж. Тэр хөгжлийн загварын нэг нь бол тэр одоо үртэвч төсөөлсөн хүний хөгжил гэдгийг санааг бол хэлж байгаа. За энэ тэгшүүс байдлаас үүдэлтэй хүндрэл Монгол улсын хувьд бол өнгөрсөн 30 жилийн үндсэн одоо тийм сорилт болж явлаа. Ядуурлыг одоо бууруулах чиглэлээр манай авсан бодлого энэ халамжийн ялангуяа халамжийн бодлого бол үр дүнд хүрсэнгүй. Цаашд одоо нийгмийн дундаж давхрыг бий болгох. Ялангуяа одоо энэ баялагын тэгш баяртыг одоо бий болгох чиглэлд энэ бодлогын бич баримт бол их сайн хийж өг юм. Шаардлага бол үүсэж байна. Энэ хамт ол юу гэхээр бид энэ өнгөрсөн хугацаанд бий болсон энэ алдааг засах хэрэгтэй. Маш их бол алдаа байна. Энэ алдааг өнөөдөр тоочих юм бол энэ 4 минутанд бол амжихгүй. За нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ 2050 онд 38,000 амрикийн доллар. Тэр нэг дэлхийн банкны атласан харьгаар хийсэн тооцоогоор бол юм. Тэгэхээр сүүлийн үед одоо энэ дотоодын нийт бүтээгдэхүүн гэдэг юмар хэмждэг бол бага болж байна. Ер нь бараг зарим газрууд байх. Энэ аз жаргалын индекс гэдэг юм гарч ирж байна. Хаана аз жаргалтай байна, тэнд амьдрал байна, тэнд хөгжил байна гэж үздэг. Тийм учраас энийг хэлцүүлгийн явц энэ аз жаргалын индекс гэдэг юм их сайн судлах шаардлагатай гэж. За манай энэ тэргүүлэх чиглэл одоо экспорт мэдээж одоо тэргүүлэх чиглэл бол байна. За түүхэд экспортлогчаас одоо боловсруулсан бүтээгдэхүүний экспортлох хариуцлагатай уулуурхаа хөгжүүлэх гэдэг асуудал байна. Азийн бүсд одоо органик одоо хүнс үйлдвэрлэгч аялал жуулчлалын гэдэг одоо ийм юм салбаруудаа дэмжиж. Энд нэг асуулт байна. Манай эдийн засаг жижиг учраас одоо багтаамж муутай хязгаарлагдмал учраас манай эдийн засгийн өсөлтийн одоо чиглэл бол юу чиглэх вэ гэхээр миний бодож байгаа бол экспорт чиглэл. Тэгэхээр энэ уламжлалт бидний ярдгаас өөр ямар ямар чиглэл байж болох вэ? Энд дээр би хариулт авъя. За, хоёрт нь сайд. За, баярлалаа. Батгүй гүшүүний асуултанд эхний хэсэгт нь би хариулъя. За, ер нь бол дэлхийн улс орнууд босдыг шууд хуулбарлаад хөгдсөн нэг ч улс байхгүй. Улс орон бүхэн өөрийн онцлогтой давтагчгүй мөн чанартай. Давтагчгүй мөн чанар энэ дундаас хөгжлийн одоо бодлого концепц загварчлалыг гаргаж ирдэг ийм одоо уламжлалтай юм байна. Дэлхийн одоо бүх загварууд өөр өөрийнхөө оронд тохирсон ийм л загварууд байдаг. Бидний өнгөрсөн 30 жилийн алдаа бол шууд хуулбарлах алдаа байсан. Гэтэл тэр шууд хуулбарласан бодлого нь Монгол улсын хөрсөнд нутгшихгүй байх ийм алдааг бас туулж ирсэн гэдгийг бодлогын баримтчид олсруулж ирсэн эрдэмтэн судлаачид олон удаа ярьсан өнгөрсөн нэг жилийн хугацаанд. Тийм учраас Алсын Араа 2050 энэхүү бодлогын баримтчид бол Монгол хөгжлийн загвар юм аа. Монгол хөгжлийн загварыг гаргаж авахдаа Монгол улсын өнгөрсөн одоо ирээдүг нэвт сүлбсэн нүдэн дүл үзэгдэх тэр хөгжлийн төрлөг гэдэг зүйлийг судалж үүнийг дэлхийн дэвшлэлтэд онолтой
амжилттай хослуулах энэхүү загварчлалыг манай судлаачид хийсэн. Математик загварчлалч гэсэн ийм байдлаар хослуулсан ийм аргачлалыг гаргасан. Энэ дээр манай Дорж доктор Батнасан багш хоёр бас хариулчих болох бах. Эзэнт гүрний түүх, нүүдлийн соёл иргэншил, хөрөг чадвар бүхий Монгол хүн, газар нутгийн байршил энэ бүхэн дээрээ одоо тулгуурласан, уламжлалаа маш гүнзгий хадгалсан. Гэхдээ дэлхийн төвшлөлтөд хөгжлийн үзэл баримтлал чиг хандлагатай уялдуулсан Монгол хөгжлийн загвар гэж би хариулахыг хүсэж байна. А ингэжээж бид нэр цаашаа одоо хөгжих боломжтой. А ингэжээж бид нэр өөрийн онцлог тохирсон хөгжлийн модельор дэлхийдээ өрсөлдөх ийм боломжийг гаргаж ирэх гэж оролдсноор энэ удаагийн бодлогын баримтчг бол бас ялгаатай юм а. Энд дээр бас манай дулам доктор хариулж болох бах. Жишээлбэл анх удаа энэ бодлогын баримтчг одоо National Identity гэж яригддаг тэр үндэсний ижилсэлтэй ондоошлттой холбоотой асуудал, үндэсний нэгдмэл үнэт зүйлтэй холбоотой асуудал, үндэсний аюулгүй байдал болон амар тайван нийгэмтэй холбоотой асуудал, оюун санааны дархлаатай холбоотой асуудал, Монгол хүн хэн болж төлөвшгөө гэдэг боловсролын тогтолцоотой холбоотой цогц юм асуудал орж хөндөгдсөн. Тийм учраас би Батөмөр гүшүүний асуултанд бол ингэж хариулах зүйтэй байхаа. За босд зүйлийг манай ажлын хэсэг дамц цогт дарга Дорж доктор Батнасан багш дэлгэрэнгүй бас хариулчих зүйтэй байхаа гэж бодож байна. Баярлалаа. За нэмт хариулах уу? Ажлын хэсэг хангалттай юм уу? Хариулт. Дорж доктор уу? Тэр микрофон тэр юун дээр байгаа? Эндрийн микрофон дээр очиод. Сая аяа эрдэнэ гүшүүн бол сайд үндсэндээ загварын асуудлыг хилчлээ. Бид бол бас Монголын онцлог гэдгийг бол сая сайд бол холбоод ярьдсан. Гэхдээ одоо бид тэг загварын асуудлыг судлаад өчхөд бол дэлхийд бол олон янзын хөгжлийн загварууд бол боловсрагджээ. Энэ бүгдийг харьцуулж судалсан үндсэн дээр хамгийн сүүлд бол бид энэ алсын арга бол боловсруулахад Монголын онцлогтой тогтвортой хөгжлийн загварыг бол боловсруулж, за энэ загвараар бол цаашаа явахад одоо хэд хэдэн барантаар одоо гурван барантаар хөгжлийн хурцгийн бол тооцож үтсэн. Ингээд бол яг хэв гэвэл нэгэсэндээ дундаж хурц бол 6.5 хооронд бол байхаар бол тооцож дотоодын нийт бүтээгдэхүүн ийм нэг хүн доногт дотоодын нийт бүтээгдэхүүн бусад бүхэл үзүүлэлтүүдийг бол тооцож үтсэн юм аа. Тэгээд энд сая бас хүний хөгжлийн асуудал бол дортчиг боллоо. Тэгэхээр тогтвортой хөгжлийн гол цөм нь бол яг байгүй хүний хөгжлийн асуудал, экологийн асуудал, эдийн засгийн одоо өсөлтийн асуудал ийм бол хооронд системчлэгдсэн бие бие одоо нөхөн төлжүүлэх, бие бие дэмжих ийм маягаар бол энэ загварт бол сууж өгсөн юм аа. Ийм учраас бол яг байгүй энд үндсэндээ хүний хөгжлийн үндсэн үзүүлэлтүүд бол тооцогдсон байгаа. Одоо 50 он гэдэг ихт бол хүний хөгжлийн энэ одоо индекс бол одоо 99-р нь тооцоо байгаа. Баярлалаа. Дуусгав. За. За одоо үндсэн хуулийн танхимаа сарын чимэг гэж